Арим төргийн үзэгчтэй тал мэдээллийн хөтөлбөр тодруулахаар үргэлжлэн тав хүн дээр хүрчээн. Тэр өнөөдрийн тодруулахаар Монгол Улсын шинжлэх ухааны технологийн үндэсний зөвлөлийн нарийн бичгийн дарга, Монгол Улсын их сургуулийн профессор, ус төр судлаач Мөнхбаатар оролцож байна. Танд баярлалаа. Баярлалаа төрхий. Тэр бидний өнөөдрийн ярилцах сэдэв бол ихтэй сургуулиудын хөгжлийн чиг хандлага гэх сэдвээр ярилцах юм аа. Тэгэхээр эхлээд дэлхийн улс орнуудын ихтэй сургуулиудын жишгийг авч үзье. Яаж хөгжөөд байгаа юм те? Тэгэхээр 1-р зуун бол ажил төрийн 4-р бисгийн юм эрчимтэй хөгжлийн зуун. За энэ зуунд бол өнгөрсөн 20-р зууны сүв төгсгөлөөс эхлээд дэлхийн тэргуүлэх их сургуулиуд бол өөрийнхөө хөгжлийн чиг хандлагад бол томхон өөрчлөлтүүд хийж байгаа. За энэ нь юу нүг лэр сургалт зохисон хим маягаас судалгааны их сургууль болгож хөгж. Энэ одоо хөгжлийн хандлага тодорхой асуудлыг хийж. Өнөөдөр бол судалгааны их сургууль болж хөгжиж байгаа. Ийм нийтлэг хөгжлийн чиг хандлага бол дэлхийн төрөлхийн сургуулиудад явагдчихэ. Тэгэхээр энэ юу байв нөхөөр судалгааны их сургууль гэдэг нь юу байв нөхөөр ерөөсөн хуучин бол сургалт судалгаа яваа сургалтын нийтгээ үйл төрлийн харилцаа гэжсэн бол одоо эрдэм нийтгээ сургалт үйл төрлийн харилцаа өөрөөр хэлбэл эрдэм нийтгээгээ одоо тэргүүлгүүг нэн тавьж эрдэм нийтгээ судалгаанаас гарсан үр дүн сургалт болон үйл төрлөлд нэвтрүүлэх энэ асуудал дээр их сургуулиудын концепц бол үнэндээ өөрчлөгдөж байгаа. Тэр өөрөөр хэлбэл энэ гадаад их сургуулиуд маань хуучин бол сайн мэрэгчлэлтэн бэлтгэхийг зорддог байсан бол одоо сайн мэрэгчлэлтэн бэлтгэхийн зэрэгцээгээр сайн судлаа хийж тэрнийхээ үр дүнгээр одоо улс орны нийгмийн эдийн засгт тодорхой хувь нэмэр оруулах. За дээрэс нь бол корпорацийн зарчмаар ажиллаж өөрөөр хэлбэл их сургуулиуд дээр бүтээгдэж байгаа шинэ мэдлэг инновац технологиг үйлдвэрлүүлчдийн нэвтрүүлгийн чиглэл рүү бол дэлхийн их сургуулиуд хөгжиж байна. Жишээлбэл одоо Америкийн нэгдсэн улсын Harvard, Stanford-ийн их сургууль, за Азад гэх юм бол Hong Kong, Beijing-ийн их сургууль, Tokyo-гийн их сургууль, Сөүлийн үндэсний их сургууль гэдэг бол дэлхийн топ 100-д ордог бол их сургуулиудын үндсэн маяг бол судалгааны их сургуулийн хэмжээ рүү ингэж хөгжиж байгаа чиг хандлагыг тодорхойлж энэ чиглэл рүү бол хөгжиж байна. За дэлхийн улс орнууд тодорхой тийм байна тий. Тэгээд боловсрал бол тэр чигтээ чиглэлээр бол хөгжиж байна. Тэгвэл манай улсад яг эдгээд сургуулиуд тий дээд боловсралхын систем маань үргэлээ ямар байгаа? Өнөөгийн нөхцөл байдал нь яг ямар байна гэж таарч. За Монгол улсын хувьд бол Монгол улсын тэргуүлэх их сургуулиудын өнөөгийн хөгжлийн хэв загвар бол яг нэг хуучин сургалт зөнгөсгөх юм аа гэвээр бай. Өнөөдөр тэргуүлэх их сургууль одоо Монгол улсын их сургууль шинэ тухайн технологийн их сургууль гэдэг жишээлбэл төрийн эмчийн 6 их сургуулиуд дээр аваад үзэхэд бол үндсэндээ бакалаврын сургууль зөнгөссөн. Өөрөөр хэлбэл оюутнуудын одоо зөнгөсөх хувь нь бол бакалаврын зэргээр суралцж байгаа оюутнууд. За бакалаврын сургуультаас орлогынхоо одоо 90 гаруй хувийг олдог. За эргээд энэ одоо орлогоо гисэргийн цалинд ингээд их сургууль бол маань үндсэндээ судалгаа хөгжүүлэлтийн ажлыг хийх юм. 1-р санхүүг одоо хөрөнгө мөнгөний нөөц болсон юмс 2-р сургалтын хэм маягаас их сургуулиуд маань ангижрах цаашдаа их сургуулиуд дээр бүтээгдэж байгаа шинэ мэдлэг инновацыг үйлдвэрлүүлчдийн нэвтрүүлэх чиг 1-р хэрэгцээ орчны тодорхой сорилтууд байна 2-р их сургуулиудын өөрсдийнх нь сан санаачлаг энэ дэлхийн нийтийн их сургуулиуд тэргуүлэх их сургуулиуд маань хэрхэн яаж хөгжөөд байгаа талаар маш сайн одоо судалж тэр чиглэл рүү их сургуулиуд бол өөрийнхөө хэм маягийг өөрчлөх ийм одоо том реформын өмнө манай дээд улсын салбар бол ирдсэн байна гэж ингэж харж байгаа. Тэг. Тухайлбал одоо ихтэй сургуулиуд дэрэгдэн гарааны компани байгуулж тэр компаниараа дамжуулаад их сургуулиуд дээр бүтээгдэж байгаа инновацыг үйлдвэрлүүлж хэрэгжүүлэх нэвтрүүлэх. За дээрэс нь одоо их сургуулийн тэр хамгийн гол нь сургалт судалгаа эрдэм шинжилгээний орчин нөхцөлийг бүрдүүлэх чиглэлд их сургуулиуд их анхаарна. Өнөөдөр их сургуулиуд маш том барилга байгууламж барьдаг боловч тэр нь ихэнхдээ одоо конторын зориулттай. Эсвэл аль нэг одоо томоохон профессорууд нэг лаборатори байгуулаа түүнийг одоо өндгөө дарж байгаа дахиад шиг ингээд эзэмшээд ингээд цаашгаа хөгжиж нөгөө хамтын дундын ашиглалттай болгох. Дээрэс нь тэргүүл профессорууд хамтарч судалгаа хийх хамтарсан том төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх энэ чиглэл рүү бол манай ихтэй сургуулиуд бол цаашдаа энэ чиглэл дээр бол томоохон өөрчлөлт шинжилтийг хийж өнөөгийн байгаа энэ сургалтын хэм маягаа илүү эрдэм нийтгээ судалгааны хэм маяг руу одоо хөгжүүлэх чиглэлд бол анхаарах шаардлагатай. Хоёрдугаарт Монгол улсын эрдэм Монгол улсад өнөөдөр 30 гаруй эрдэм нийтгээний
одоо засгийн газрын тогтоолоор байгуулагдсан хүрээлэнгүүд ажиллаж байна. Энэ эрдэм хэмжээний хүрээлэнгүүдтэй их сургуулиуд одоо R&D буюу судалгаа хөгжүүлэлтийн чиглэлд хамтарч ажиллах шаардлага байна. Өөрөөр хэлбэл засгийн газрын одоо 250 алсын хараа урт хугацааны бодлого, засгийн газрын үйл ажиллагааны 24 он хүртэлх хөтөлбөр, за 5 жилийн үндсэн чиглэлгээр ингээд бодлогын том бичиг баримтуудад суурилж Yuren bol tsaashtaan ilkhiin surguul erdem hiimgeenii baiguulgai in sudlgaa hökjüültei ajil deer hamtarj ajildag in soyliig bii bolgoh zaishgui shaardlag baina. Ingijej ik surguuluud maan uur iluu odo erdem hiimgeenii sudlgaar ugu anhaardag zaaglaa hirvee ingeed odo hamtai ajilnaanii soyil bii bolod tomohon erdemtiin odo hamtarsan sudlgaani baguud bii bolod dundi ashigaltai tomohon laboruud bii bolod tin deer nii tergüül erdemtiin khureelin ik surguul hamaarakhgui uur ajijij ajilaad tgeed dilkhiin shinjil ukhaan Монголын одоо эрдэмтдийн хувь нэмрийг оруулдаг. За дээрэс нь зөвхөн дэлхийн тухайнаас гадна Монгол улсын үндэсний эдийн засгт ихтэй сургуулиудын эрдэм хэмжээний байгууллагуудыг оруулах хувь нэмрийг эсгэх энэ чиглэлд бол томоохон өөрчлөлт шинжилт хийх шаардлагатай байна. Тэгээ энэ үднээс бол өнөөдөр бол улсын хурал дээр боловсролын багц зүйл хэлцэгдээд явж байна. Энэ боловсролын багц зүйлийн дотор дээд боловсролын тухай хууль, судалгааны их сургуулийн тухай хууль гэдэг яг энэ дээд боловсролын салбарын хэрэгцээ энэ реформыг хийх чигсэн хууль эрх зүйн хин одоо зохицуултуудыг хийхээр боловсрогдоод ингээ хилцэгтэй явж байна. Аа нөгөө талд шинжлэх ухааны салбарт бол шинжлэх ухааны технологийн тухай хуулийг бол боловсруулах, ондоо багтааж улсын их хурлын өргөн барих хийнийг зохион байгуулж байна. За үүнтэй зэрэгцээс шинжлэх ухааны паркийн тухай паркийн эрх зүйн байдлын тухай хуулийн төсөл үзэл баримтлал нь бол боловсрогдоод ингээ явж байгаа. Энэ мэтгэн ингээ бодлого нэгдүгээр бодлого эрх зүйн орчин сайн бүрдэх хэрэгтэй. За тэр бодлого эрх зүйн орчиндөө нийцүүлээд а нөгөө судалгаа хөгжүүлэлтийн ажлыг хөгжүүлж байгаа сайн одоо боловсрол хөгжүүлэлтэж байгаа ихтэй сургуулиуд маань өөрснөө маш сайн санаачлагтай байж дэлхийн нийтэд их сургуулиудын хөгжил хаашаа чиглээд ямар үр дүн гараад байна гэдгийг маш сайн анхаарч энэ чиглэл рүү бол шинжилгээний ажлуудыг хийх хэрэгтэй байна. Өнөөдөр сургалт сонгосон их сургуулиас судаа хийдэг судалгааныхаа үр дүн үйлдвэрлүүлэлтийг нэвтрүүлж эдийн засгийн цэг төвнөрөө оруулдаг өөрснөө бас одоо тэнцэнээс ашиг олдог одоо юу орлого олдог а тэр орлогоо эргээд судалгаа хөгжүүлэлтийн ажилчлалтад зардаг энчнээс чи нөгөө сайн профессор сайн оюутнууд төрөх за дээрэс нь ихтэй сургуулиудын агшин төвшин сургалтыг бол маш одоо юу яаж анхаарч энэ дээр болдох реформ хийх хэрэгтэй их сургуулийн тэргуул их сургуулиудын агшин төвшний сургалт гэдэг нь бол өөрө тэр чигтээ эрдэм хийдгийн ажил одоо бол манад бол яаж юм гэхэлэр сургуулууд бол нэг багцаг оноочод тэр багцаагаа нэг танхим цуух маягаар багш хичээл заадаг оюутны хичээл сууд ингээд нэг багш оюутны диалог маяг ингээд явдаг энэ уламжлалт аргаараас тодтолцох хэрэгтэй. Үнэхээр одоо тэр агшин төвшөнд бол магистр докторантуудад судалгаа хийх орчин бүрдүүлэх хэрэгтэй. Их сургуулиуд дээр хамтын офис, инкубатор төв, лог дамжуулах төв эднэрийг одоо бий болгоод энэ чиглэлд нь бол нэг оюутны залуучууд тэн жихэн шинэ мэдлэг инноваци бүтээхийн төлөө ингээд чөлөөт ажиллаж яадаг. Ийм чөлөөт шинжилгээ ухааны зооныг бий болгохгүй бол хизээч их сургуулиуд судалгааны их сургууль болж хөгжих ийм нөхцөл болцоо харагдахгүй. А инновацийн тухай хуулиар бол ихтэй сургуулиудын бүтээж байгаа шинэ мэдлэг инновацийг үйлдвэрлүүлэхэд нэвтрүүлсэн менежментийн компани байгуулах. За тэр менежментийн компани одоо зах зээл рүү тэр мэдлэг инновацийн зуулчилдаг. Тинчэнээс олсон ордгоо сан төвлөрүүлээд эргээд судалгаа хөгжүүлэлтийн ажилдаа зарцуулдаг. Энэ боломжуудын бол инновацийн хөлөр бол нэгдэх юм байна. Тэгэхээр цаашдаа бусад хуулиар бол хөшөө том боломжуудыг их сургуулиудад нээх юм шаардлага болооны энийг бол энэ хууль эрх зүйн шинжил бол хийчих واخ гэж ингэж бодож байна. А зөвхөн одоо бол их сургуулиудын үед бол бид нэр ямар ч хэлсэн 21-р зуунд бол энэ бакалаврын сургалцсан энэ сургалтын хэм маягч өөрөө ерөөсөн хөгжлийн эрэлт хэрэгцээ шаардлагыг хангах чадахгүй байна гэж үздэг. Тэртээ тэрнгүү нийгэм хөгжиж гээд илүү одоо асуудлыг шинжлэх ухаанчаар өндөр технологид суурилсан шийдлэр шийддэг болсон энэ зуунд бид нар хуучин уламжлалт хөтөлбөрөөрөө бакалаврын сургалтаа хийгээд бакалаврын тоогоо өсгөө тэнцэнээс орлогоо нэмэгдүүлээд ингээд энэ маягаараа явах юм бол үнэхээр манай дээд боловсрол бол хоцрогдно. Тийм учраас энэ дээр бол бүр зарчмын шинжтэй томоохон реформ хийж их сургуулиудын хэм маягийг өнөөгийн энэ сургалт замсаг хэм маягаас илүү эрдэм хэмжээгээр зөвхөлсөн хэм маяг руу өөрөөр хэлбэл шилжүүлэх их сургуулийн засаглал менежментийг корпорацийн зарчим руу шилжүүлэх корпоратын
корпорацийн зарчим руу шилжүүлнэ гэхээр хувийн одоо өмч хөрөнгө болно гэдэг юм ойлголт хүмүүс. Үгүй тийм биш. Корпорацийн зарчим гэдэг бол ерөөсөө их сургуулиуд өөрснөө зөвхөн султ хийдэг институт биш. Их сургууль бол эрдэмтэн хэмжээ хийгээд тэрийгэн одоо үйлдвэрлүүлэгчдгээ нэвтрүүлээд тэнчэнээс ашиг олдог. А тэр үйлдвэрлүүлэгчдгээ нэвтрүүлсэн одоо үр дүнгээрээ төрөөс болон хувийн хөвчлөөс дэмждэг авдаг авдаг. Тэр дэмжлэгээрээ эргээд R&D буюу судалгаа хөгжүүлэлтэд дэмждэг энэ тогтолцоог л хэлж байгаа. Энийг бол манай их сургуулиуд яалтаа хөгжүүлэх ёстой. Өнөөдөр их сургуулиуд дэр ингээд аваад үзэхэд яг үүндээ бол их сургуулийн дэргэд боожж байгаа гарааны компани гэхэд бол маш цөөхөн байгаа шин. Яг тэр орчин нөхцөл байхгүй. Гарааны нөхцөл бо гарааны компаниуд тодорхой хугацаанд боожоод зах зээл рүү гараад хөл дээрээ тогтоод ингээд цаашаа явах тийм одоо үндсэн нөхцөл болоод их сургуулиуд дэр бүрдэг байл. Төрөө би гэсэн тийм ээ. Манай залуучууд шинийг сэтж байгаа бодож байгаа орчин үеийнхээ цагны хөл нийлүүлж алах гэж байгаа залуучуудад маань яг тэгэд хөгжиж орчныг нь бол манай их сургуулиуд бүрдүүлж чадахгүй шин. Энийг л бид нэр бүрдүүлэх юм хэлээ зарчих. Тодорхойлон төгсгөл бас товчхон хариулт аваад асууя тий. Аа та бол их сургууль дөрөв багшилж байгаа. Асуудлаа мэдчихээн гарц гаргалгааг бас харж байна тий. Тэгэхээр таны хувьд яг энэ асуудал дээр өөрийнхөө хувьас ямар хувь нэмрэ оруулчдах юм бэ? Тий, би бол одоо шинжлэх ухааны технологийн үндэсний зүйлний нарийн бичгийн дараа ажиллаж байна. Шинжлэх ухааны технологийн үндэсний зүйл гэдэг бол шинжлэх ухааны технологийн хуулиар 16-7 чиг үүрэг бүргийг хэрэгжүүлдэг ийм одоо засгийн газрын яг бүрэлдэхүүн орон тооны бус. Гэхдээ яг одоо хуулиар бол засгийн газрын одоо ийм байгууллага. Тэгээд энэ бол Монгол Улсын шинжлэх ухааны технологийн бодлого стратеги. За тэгээд Монгол Улсын шинжлэх ухааны технологийн хууль эрх зүйн бодлого эрх зүйн орчныг одоо боловсруулгуул болгох. За тэгээд сая хэлээд байгаа тэр эрдэмтэн эдгэнэ байгууллагын одоо бүтц юу эрдэмтэн юу шинжлэх ухааны салбарын одоо бүтц тогтолцоо гэдэг нь нэлээд том өргөн хүрээнд одоо бодлогын зөвлөмж гаргадаг. Тэр зөвлөмжөө бол засгийн газар албагдах төрийн захиргааны төв байгууллагуудад гаргадаг ийм л байгууллага. Тэгээд энэ хүрээндээ бол шинэ хэлжинд шинжлэх ухаан технологийн салбар эрдэмтэн эдгэний байгууллагууд ихтэй сургуулиудын хамтын ажиллагааг өргнүүлэх, хамтарсан судалгааг хөгжүүлэх, хамтарсан судалгааны тэр одоо үр дүнг нийгмийн эдийн засгийн хөгжилд оруулах үр дүнг дээшлүүлэх чиглэлд нэлээд томоохон ажлуудыг хийж ингэ зорж байгаа. Энэ үүний тулд бол бид нэгний элчинд 21 аймагт шинжлэх ухааны салбар зөвлөлийг байгуулахар ажиллаж байна. Нийслэлд мөн салбар зөвлөл байгуулна. Ингээд ирэхээр яг үхэр ер нь улс даяараа энэ нэг шийдвэр гаргалт аливаа асуудлыг шийдгэж байгаа шинжлэх ухаан чараан тийм тооцоол судалгаатай байя. Зам тавьсан ч одоо стандартын дагуу шинжлэх ухаан чараан дий гүүр барьсан ч одоо шинжлэх ухаан чараан дий нэг одоо бодлого шийдвэр гаргасан ч гэсэн тэрийг хэрэгжих үйс хэмжигдэх үйс байхын тулд авал тооцоол судалгаа шинжлэх ухаан. Ер нь улс орны хөгжлийн үндэс бол хэр зэрэг шинжлэх ухааныг төвшилж байна гэдэг дээр өнөөдөр дэлхийн тэргүүлэх орнууд шинжлэх ухаан гүүр урагшаа бол алахгүй шүү. За энэ шинжлэх ухааны соёлыг төлөвшүүлэхэд нэгэн одоо юу бодлого барьж ажиллая гэж бодож байна. Хоёрдугаарт их сургууль би одоо бас Монгол Улсын их сургуулийн удирдлах зөвлөлийн гишүүнээр ажилладаг. За бас их сургуульд багшлаад их сургуулийнхаа ажил амьдралыг мэддэг миний хувьд бол их сургуулиуд дээр бол төрөний миний хэлээд байгаа. Нэгдүгээрт их сургуулиудыг сургалт замгэлсэн хэмээгээ судалгаа хөгжүүлэлтэд ажилд илүү анхаардаг. Ийм судалгааны их сургууль болоход ямар реформ хийх вэ? За нэгдүгээрт бодлого эрх зүйн орчныг шинжилж жоох. Энийг бол хамгийн түрүүд хийсэн. Хоёрдугаарт их сургуулийг засаглалын үед бол хараат тус байлгах. Өөрөөр хэл олон нийтийн одоо паблик тэр статусыг бий болгож, а дээрэс нь их сургуулийн менежментиг корпорацийн зарчим руу оруулах хэрэгтэй. Өнөөгийн энэ одоо ингээд захирлууд нь улс төрөө хамааралтай томилогддог. За дээрэс нь одоо тэр улс төрийн хамааралтай учраас тодорхой ирш шийдэмгийн реформ хий, төлбөр мөнгөө нэмээд орлого юм аривжуулаад илүү судалгаа хөгжүүлэлт рүү анхаар ихээр дээрээс одоо бодлогоор төлбөрийг нэмхийг одоо боль юу яадаг хязгаарладаг. Тэр нь бол дээд боловсрол хүн болгон сураад авах шаардлагагүй. Дээд боловсрол бол үнэтэй байх хэрэгтэй, чанартай байх хэрэгтэй. А тэр хэмжээгээрээ судалгаа хөгжүүлэлтийн шинэ мэдлэг бүтээх, шинэ инновац хийгдэж тэр инновац бүтээх юмнууд нь бол зах зээл рүү нэвтэрч хувийн хөвчлийнхэн одоо ихтэй зургуулууд дээр бүтээж байгаа шинэ мэдлэг инновацийн төлөө өрсөлддөг тэрийг үйлдвэрлэл рүү нэвтрээд нэвтрүүлээд их сургууль өөрөө тэнцсэн тодорхой реалити авч ахаад эрдэм хэмжээ өгчүүлдэг. Энэ хэм маяг руу энэ корпорацийн засаг руу
зарчим руу л орохгүй цаашдаа их сургуулиуд ингээд зүгээр нэг одоо авц зүрссэн залуучуудыг бэлдээм. Гэтэл яг хөдөлмөрийн зах зах зээл дээр тэр зарим одоо уламжлалт мэрэгчлүүд баг байхгүй болцсон байгаа шин. Гэтэл их сургуулиуд тэр мэрэгчдэр ингээд залуучуудыг хийсвэл үндсэндээ Монголын залуучуудын ирээдүй манай дээд улсрын байгууллагууд бол бас ингэж охироож болохгүй гэж бодож байна. Тийм учраас ихтийн сургуулиудын засаглал, менежмент хим маягийг өөрчлөлт чиглэлд бол одоо тодорхой тэгсэн гинэ маш шийдвэртэй реформ хийх цаг болсон гэж ингэж харж байгаа. За маш чухал зүйл бидний тодорхойлгосон. Танд баярлалаа, ажилд амжилт хүсье.